За энэ аяныг 2017 онд хаамгсан Усын гэлэнгийн 3 дугаар төв эмнэлэг нийгмийн эрүүл мэндийн төв хамтран хэрэгжүүлж эхэлсэн. За энэ онд 6 аймагт үргэлжлэн хэрэгжинэ. За энэ аяны маань гол зорилго бол ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, эмнэлгийн тусламж үйлчилгээг ард иргэдтэй ойртуулах, урдсан сэргийлэх үзлэг онцлогоонд хамруулах, эрүүл зөв дадлыг бий болгоход сургалт мэдээлөх ийм зорилготой аяма.